Танд өглөөний мэнд хүргэе. Төсвийн хүрээний мэдэгдэлтэй холбоотой надад гурван асуулт байна. За, нэгдүгээрт, бид нар энэ төсөв дагаж төсвийн хүрээгээ өөрчилдөг асуудлыг ер нь хэдийнээс эхлээд болох юм бэ? Энэ хоёр хуулийн уялдаа холбоог бид нар хэзээнээс хангаж ажиллах юм бэ? Өөрчлөх шаардлагатай юу, үгүй юу? Өнгөрсөн 10 жилийн судалгаа харахад бид нар төсвийн тухай хуулиа 21 удаа, 71 удаа, төсвийн тогтвортой байдлын тухай хуулиа 21 удаа өөрчилжээ. Төсөв өөрчлөгдөх болгонд тогтвортой байдлын тухай хууль дагаж өөрчлөгддөг. 2027 он гэхэд, 2027 онд, одоо ирэх жилийн дараагийн төсөв хэлэлцэх үед сүүлийн 10 жилийн урсгал зардлын өсөлтийн тенденц хурдаар бол бид нар төсвийн тусгай шаардлагуудаа хангаж чадахгүй хэмжээнд хүрэх нэ. Тэгтэл бид нар одоо энэ хүрээ өөдрөгөөр орж ирж байгаа. Дахиад ирэх онд өөрчлөх үү? Энэ хоёр хуулийн уялдаа холбоог ер нь хэзээнээс хангадаг болох юм бэ? Энэ дээр тодорхой хариулт өгч. Энэ бүх судалгаа бол төсвийн тогтвортой байдлын зөвлөлийн хийсэн судалгааны дүнгээс авсан мэдээллүүдийг хэлж байгаа. За, хоёрдугаарт, бид нар энэ онд, 2025 онд төлөвлөсөн одоо нүүрсний биет хэмжээ олборлолтын хувьд өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 11%-аар гүйцэтгэлээр бага гарсан байна. Тэгэхээр нүүрсний экспорт энэ оны хүлээгдэж байгаа гүйцэтгэлээр ер нь биет хэмжээ ямар байх юм? Бид энэ 2026 оны төсөв дээр 90 сая тонноор төлөвлөж байна. Энэ бодит хэмжээ мөн үү? Хэр үндсэлтэй одоо биет хэмжээг төлөвлөж байгаа юм бэ? За, гуравдугаарт, макро эдийн засгийн асуудлуудыг тодтогч оруулахдаа, за, үндсэн хөрөнгийн өсөлт болоод инфляцийн өсөлтийг тайлбарласан хоёр тайлбар дээр нэг жишээг хоёр эсрэг талаар нь авчиж л дээ. Тухайлах юм бол үндсэн хөрөнгийн өсөлтөнд юу нөлөөлсөн бэ гэхээр малын зүү бус хорогдол өнгөрсөн оны мөн үеэс 7.9 сая тоо толгоогоор одоо буураад, одоо төлийг сайн авсан учраас биологийн хөрөнгөөр үндсэн хөрөнгийн өсөлт өссөн гэдээ дүгнэсэн байна. А гэтэл хэрэглээний инфляц одоо өсөхөд нөлөөлсөн хүчин зүйл нь цахилгааны үнийн өсөлт болон махны үнийн өсөлт. Мах яагаад өссөн бэ гэсэн чинь малын зүү бус хорогдол өндөр байснаас гэдэг. Инфляц өсөх болохоор малын зүү бус хорогдол нь өндөр болчдөг. Үндсэн хөрөнгө өсөд ирэхээр малын зүү бус хорогдол нь бага болчдөг. Энэ одоо ямар дүгнэлд ороод ирвэ? Энийг тодруулж өгч. За, учрал сайд хариулт өгнө. Энэ бас яг өөрийн төвийн гишүүний асуусан асуултан дээр энэ санал асуулгын явуулаад төсвийн хүрээний мэдээллийн өөрчлөлттэй холбоотой хэдэн график ирүүлсэн байна л да. Тэгээ иргэдээс одоо таны бодлоор ирэх онуудад эдийн засгийн өсөлт хэд байх вэ гэж асуусан байх юм. Таны бодлоор ирэх онуудад үнийн өсөлт хэд байх вэ гэж асуулт асуугаад байх юм. Тэний чи иргэд мэдд юм уу? Бодлого гаргаж байгаа, бодлого барьж байгаа газар нь мэдэж зохицуултаа хийд юм уу гэдээ одоо энэ асуумар юмнууд их байна. Энийг нэг жоохон мэргэжлийн хүмүүст нэг тайлбар хийгээч. Одоо энэ чэнэс нэг гишүүн сууж байгаад ирэх жилийн эдийн засгийн өсөлт 7% байна гэдээ таамаг дэвшүүлж байгаа нь одоо иргэдийн амьдралыг хөтлөх жолоодох бодлого болох юм уу? Ийм байдлын байж болд юм уу? Одоо учрал сайд энэ дээр хариулт өгдөө. За, өөрийн төвийн гишүүний асуултанд хариулъя. За, төсвийн хүрээ, төсвийг ингэж ойр ойрхон өөрчилдөг байдал бол маш эмзэг байдалтай нь болсон үнэ. Төсвийн тогтвортой байдлын хуулийг чанд бариад явсан бол одоо бидний яриад байгаа мөчлөг сөрсөн бодлого амжилттай хэрэгжиж, төсөв зөв бодлоготой байх байсан. Тэгээ төсвийн хүрээний мэдээлэл төсвийг нөгөө гаргаж байгаа зарлагадаа нийцүүлсэн орлого тавьдаг. Дотоодын нийт бүтээгдэхүүнээ нэмж урсгалаа нэмдэг. Жилийн төлөвлөгөөнд туссан шаардлага, төсвийн тогтвортой байдлын хуулийн шаардлага барьдгүйгээс болоод бас өнөөдөр ийм эмзэг байдалтай болсон. Тэгэхээр бид нийт эдийн засгийн 38 хувьтай тэнцэх төсвийн зардалтай болсон. Түүний ихэнхийг нь автоматар одоо жил бүр томруулдаг нь бол маш эмзэг байдал. Тийм ч учраас бид нар энэ удаа бол төсвийн хүрээний мэдээлэл дээр эдийн засгийн дэх төрийн оролцоог бууруулах, хувийн хэвшилд илүү орон зай бий болгох чиглэлээр төсвийн тэнцвэржүүлсэн орлого дотоодын нийт бүтээгдэхүүний харьцааг үе шаттай бууруулж 28% болгохоор одоо оруулж ирсэн. За, төсвийн хүрээний бидний баталсан мэдээлэл дээр бид нар одоо ээлж тус чуулганаар өөрчлөлт хийхдээ орлого зарлага хоёр хэрвээ нэгэн зэрэг буусан тохиолдолд төсвийн хүрээний мэдээллийг өөрчилж болно гэдэг нэг удаагийн шинжтэй хуулийг баталсан. Тэгэхээр цаашдаа энэ асуудал давтагдахгүй байхын төлөө эдийн засгийн хөгжлийн сайдын хувьд би бас анхаарч ажилланаа. Тийм учраас энэ удаа бол төсвийн тогтвортой байдлын хуулийн тусгай шаардлагуудыг бол бүрэн барьсан. Урсгал жилийн төлөвөнд туссан тусгай шаардлага дээр харьцааг, эдийн засгийн харьцаагаа бол сайн барьсан, орлого зарлагыг аль аль нэг нь бууруулсан гэдгийг бол бас хэлэх ёстой. За, тэгээ мэдээж түрүүн бас асууж ин тэр ирэх жил бол бид нар тэр нүүрсний тоон хэмжээ, бит тоон хэмжээг бол нэмэгдүүлэх ийм бол зорилтыг тавьж байгаа. Тэгээ яг бид нар жишээ нь Эрдэнэс таван толгой дээр менежментийн баг ажиллаад бас харьцангуй одоо нүүрс олборлож байгаагүй хэмжээний, одоо тоон хэмжээний нүүрсийг бол өнгөрсөн хугацаанд олборлсон. За, тэгээд зохих арга хэмжээнүүдийг авсны үр дүнд бол нэг 25 онд бол 85 сая тонн хүрэж байгаа. Ирэх жил бол нэг 90 сая тонн хүрнэ. А үнийг бол ямар нэгэн одоо өндөр үнээр огт тавиагүй. Яг Bloomberg-ийн терминал дээр байгаа тэр 14 5 байгууллагын үнийг харьцуулаад, дээрэс нь дотоодын одоо компаниудтайгаа хэд хэдэн удаагийн уулзалт хийсний үндсэн дээр тоон хэмжээгээ ч гэсэн, үн дээрээ ч гэсэн бодит тоонуудыг бол тавьсан гэдгийг бол хэлэх ёстой. Тэгээ цаашдаа бол мэдээж төрийн эдийн засгт оролцоо сүүлийн жилүүд огцом нэмэгдсэнийг засч, энэ эдийн засгийн харьцааг нь бол 26 онд 30.9 рүү буулгая. 27 онд 29% рүү, 28 онд 28.2 болгож үе шатаа бууруулахаар тооцсон. Тэгээ эдийн засгийн хөгжлийн яам бол энэ тусгай шаардлага барих, тоондоо хатуу байх энэ зарчмаа барьдаг. Тэгэхээр энэ зарчмаа бариад одоо энэ төсвийн хүрээгээ боловсруулсан. Тэгэл ирэх жилээс бол бид нар дахиж төсөвтэй холбогдоод төсвийн хүрээ өөрчилдөг байдлыг бол халнаа гэдгийг бас хариуцлагатайгаар за хэлье. За, тэгээд их хурлын дарга бас асууж байна. Тэгээд бид нар бол иргэдээс мэдээж энэ эдийн засгийн өсөлтийн тоо хэмжээг асууна гэдэг бол утгагүй зүйл. Тэгэхээр бид нар бол засгийн газар өөрөө за одоо жишээ нь инфляц тооцохдоо ч тэр Монгол банкнтай одоо үндэсний статистикийн хороо, за санхүүгийн зохицуулах хороо, за бусад одоо байгууллагуудтай хамтарч ажиллаад, яг энэ хуулиар олгогдсон эрхийнхаа хүрээнд за бид нар бол эдийн засгийн өсөлт, за инфляц, одоо бусад энэ төсвийн хүрээний эдийн засгийн одоо энэ 9 тоог бол хуулийнхаа хүрээнд өөрсдөө гаргаад, ингээд одоо тусгай шаардлагуудыгаа бариад оруулж ирж байгаа гэдгийг хэлье. Дутуу байна. Өөрийн төвийн гишүүний асуулт хариулт дутуу авлаа гэж байна. Тодруулж асуу. Өөрийн төвийн гишүүн, тодруулж асуу. Нэгдүгээр, би гурван асуулт асуусан. Гурав дахь асуултандаа хариулт авсангүй. За, хоёрдугаарт хариулсан асуултууд дээр тодруулахад би хүлээгдэж байгаа гүйцэтгэлийг, одоо нүүрсний биет хэмжээг хэлээд өгөөч л гэдэг байгаа. Яагаад тэгэхээр гишүүдэд ирсэн мэдээлэл дээр эхний хагас жилийн одоо гүйцэтгэл ирсэн. Хүлээгдэж байгаа гүйцэтгэлээр мэдээлэл ирээгүй байна. Эхний хагас жилийн гүйцэтгэлээс харахад бид нар 85 сая тонн нүүрсээ энэ жил экспортлж чадахгүй юу гэдэг бол эргэлзээтэй харагдаад байгаа. Гэтэл энийг нэмчлээ. Тэгэхээр энд ямар боломж гарцыг харж ингэж төлөвлөж байгаа юм бэ гэдгийг тодруулмаар байгаа юм л да. Гурав дахь асуултыг хариулдаг. За, учрал сайд хариулт өгье. За, өнөөдрийн байдлаар нүүрсний бит тоон хэмжээ бол 56 сая тоннд хүрсэн. За, тэгэхээр бид нар бол гүйцэтгэлийг бол 85 сая тоннд хүргэнэ гэдэг зорилтыг бол тавьж байгаа. Зөвхөн Эрдэнэс таван толгой гэхэд одоо 18 сая болсон байна. Тэгээ үүнтэй холбогдуулаад бас уул уурхай яамны зүгээс цогц арга хэмжээг авч байгаа, экспортыг дэмжих ажлын хэсэг ажиллаж байгаа. Бид нар тэр гайл дээр үүсэт байсан асуудлыг хилээр бараа үйлчлэгээ нэвтрүүлэхэд одоо саад дотор учруулад байсан журмуудыг бас өөрчилсөн. За, одоо ямар нэгэн саад дотгоргүйгээр явж байгаа. За, мөн одоо биржээ дэмжиж байгаа. Биржийн тээврийн, биржээр зарагдсан нүүрсийг одоо тэр AGV-гийн терминал дээр явуулах арга хэмжээнүүдийг авсан. Сая одоо Өвөр Монголын өөртөө засах орон болоод бүгд найрамд Хятад ард улсын ерөнхий сайдтай ч гэсэн Хятад дуулдсан. Тэгээ энэ үеэрээ бол хоёр талаас үүсээд байгаа тэр манифестогийн асуудал, тэр мэдээлэл солилцох асуудал, одоо тодорхой бүх хүлээгдэж байгаа асуудлуудыг шийдвэрлэсээ. Энэ гүйцэтгэлд бол хүрнэ. За, учрал сайдад минут нэмж өгье. Тэгэхээр бомбууд дээр бол нэвтрүүлтгийг нэмэгдүүлэхээр бол тохиролцох ажил бол одоо хөрш орнуудтай бол харилцан тохиролцсон. Гашуун сутаар зөвхөн одоо 40 сая тонн одоо бол гарах ёстой шүү дээ. Тэгэхээр энэ зорилттой бол бид нар хүрнэ. За, ирэх онд бол жишээ нь Сая тэр ганц мод гашуун сухатын хил холболтын төмөр зам дээр явж байгаа тэр China Energy нүүрс гэхтэл 200 вагон явдаг гэсэн, одоо 8 л явдаг ингээл болсон. Тэгээ ер нь бол энэ ажлууд бол эрчимтэй бол явж байгаа. За, дээрэс нь нөгөө Хятад Монголын комисс энэ намар хуралд нь ингээд ерөнхийдөө бол экспортыг нэлээдгүй сайн дэмжинэ. Тэгээ ер нь 90 сая тоннд хүрнэ гэж тооцсон гэдгийг бас хэлье. Нэг өөрийн төвийн гишүүний 3 дахь асуултанд л хариулт авъя гэдэг юм. Учрал сайд 3 дахь асуултыг ойлгоогүй юм уу? За, дахин тодруулж асууя. За, 3 дахь асуултаа би дахиад хэлье. Үндсэн хөрөнгийн өсөлт, инфляцийн өсөлт хоёрыг тооцож гаргасан макро эдийн засгийн үзүүлэлтүүд дээр чинь малын зүй бус хорогдлыг хоёр өөр янзаар ашиглаад байна. Үндсэн хөрөнгийн өсөлт нэмэгдсэн нь малын зүй бус хорогдол буурсантай холбоотой. Мал 7.9 саяар зүй бус хорогдол нь буурсан гэд нэг талд нь тайлгнасан. Нөгөө талд нь хэрэглээний одоо инфляц өсөхөд эрчим хүчний үнийн өсөлт болон махны үнийн өсөлт нөлөөлсөн. Махны үн өсөхөд юу нөлөөлсөн гэхээр малын зүй бус хорогдлын өсөлт нөлөөлөд байна гэж тайлбарлаад байгаа байхгүй. Яахаараа инфляц өсөхөөрөө малын зүй бус хорогдол нь өсөөд идэг. Үндсэн хөрөнгийн өсөлт нь өсөхөөрөө малын зүй бус хорогдол нь буураад идэг юм бэ? Энийг тайлбарлаад өгч хэлдэг. За, ажлын хэсгээс хариулъя. Хэн хариулах вэ? Эдийн засгийн хөгжлийн яамны за. За, дөрөвдүгээр энэ дэр. Эдийн засгийн хөгжлийн яамны газрын дарга. За, дөрөвдүгээр энэ дэр микрофон өгье. За. За, гишүүний асуултанд хариулъя. Эдийн засгийн хөгжлийн яамны инх амгалан. Үндсэн хөрөнгийн хуримтлал бол энэ юу одоо энэ малын тооны өсөлт, ялангуяа нөгөө хээлтэгч насны малын тоог бүртгэдэг. Тэгэхээр өнгөрсөн оны тухайд бол, өнгөрсөн 2 жилийн тухайд бол өвлжилт нэлээд тааруу байсантай холбоотойгоор манай улсын малын тоотлого нэлээд хоригдсон. Энэ агуулгаараа хөдөө аж ахуйн салбарт гол үйлдвэрлэлийн потенциал явуулдаг тэр хээлтгч малын тоо хоригдсонтой холбоотойгоор хөрөнгө оруулалтын их үүсвэр буурсан гэж ингэж статистик бүртгэдэг. Энэ нь энэ жилийн тухайд бол зуншлах сайн, өнгөрсөн жил өвлжилт гайгүй байсантай холбоотойгоор манай үндсэн хөрөнгө нэмэгдэх ийм хандлагатай байна. Энэ нь бол Гүйцэж хариулах уу? Дөрөвдүгээр микрофон. Энэ бол эдийн засгийн өсөлт талдаа таатай байгаа. Гэтэл 2 жилийн өмнө төл хүлээн авалт нэлээд муу байсантай холбоотойгоор энэ жилийн тухайд яг мах бэлтгэлд ашиглах хэмжээний том малынхын тоо толгой харьцангуй бага байна. Тэгэхээр намартаа магадгүй ирэх хавртаа махны үнийн инфляцид бол дарамттай байх магадлалтай. Зудын нөлөө бол инфляц руу яг ингэж 2 жилийн дараа орж ирдэг. Энэ бол яг нөгөө мах бэлтгэлтэй холбоотой төлгөөс, ялангуяа 2 наснаас дээш малаа гаргадагтай холбоотойгоор ингэж орж ирдэг. Энэ жилийн тухайд бол GDP талдаа бол сайн нөлөөтэй, инфляц талдаа бол 2 жилийн хоцрогдлоор муу нөлөөтэй ийм л зүй тогтолтой явж байгаа. Хинт амгалангийн хариулт амьдралаас жоохон хол хариулт болчих шиг л болох юм. Зуншлаг хаан сайн байсан юм. Энэ жил 21 аймгийн 8 аймаг нь зуншлаг тааруу байна. Газар тариалангийн голдох аймагуудын ургацын байдал тааруу байна. Яг өнөөдрийн байдлаар жишээлбэл баруун 5 аймгийн, ялангуяа Баян-Үүлгийн, Ховд, Увс гээд аймагуудад бол малчид малаа маш их хэмжээгээр одоо зах зээлд нийлүүлэх бодлогыг барьж ажиллаад эхэлсэн байж байгаа жишээтэй шүү дээ. Хүнсний ногоо, ургац сурвалт тааруу байна, үн өсөх нөхцөл рүү орж ийн гэдэг ийм төлөвтэй болцсон байж байгаа шүү. Тэгэхээр өөрийн чинь хариултан дээр болохоор зуншлаг сайн байсан, ер нь бол гайгүй гэсэн тийм хариулт өгчих юм. Энэ дээр нэг тодруулаад хариулаач. Тий. Эдийн засгийн өсөлт талаасаа тайлбарлахад өнгөрсөн 2 жилийн тухайд бол хөдөө аж ахуйн салбар дээр суурь нь нэлээд муудсан. Тэгээд өнгөрсөн хавар өвлийн байдлаар том малын зүү бус хорогдол болон том малын зүү бус хорогдол бага байсан. Энэ бол сайн мэдээ. Төл хүлээн авалт бол сайн байсан. Энэтэй холбоотойгоор бид үндсэн хөрөнгийн хуримтлалыг өндрөөр тооцож аваад байгаа. Энэ зуны тухайд бол тийм зуншлага бол олон аймаг сумдад муу байна. Тийм болохоор ирэх хавртаа бас инфляц дээр дарамт учруулж магадгүй гэсэн ийм төсөөлөлт байгаа. Үйлжилт сайн байсан гэж би өмнө хэлэх байсныг зуншлага гэж магадгүй андуулсан шиг байна. Дарга. За болсон өөрийн төв гишүүн хоёр удаа тодруулга авцсан. Дэгээрээ хоёр тодруулах боломжтой. За Жаданбагийн Баясгалан.